төсөөллөө үзэл баримтлалын хувьд бид дэмжих ёстой. Бид амаргүй цаг хугацааг даван туулж байгаа. Гэхдээ бас би боломжтой давж байгаа гэж ингэж ойлгодог. Эдийн засагт гарч ирж байгаа нэг жоохон нааштай үзүүлэлтүүдийг тогтворжуулах зайлшгүй хэрэг байна. Нэг. Нөгөө талдаа баад суурин, татварын баад суурин гэдэг юм уу, энэ орлогын баад суурин тэлэх үйл явц руу бас бид дотоод нөөцөө жоохон дайчилмаар байна. Энэ үнийг бид зохистой хангалт хийх ёстой гэж. Нөгөө талд нь иргэдийн маань аж амьдрал тийм бас амаргүй байна. Энэ үнийг бид хийх ёстой. Тийм учраас улсын хурал дээр нэгэн төсвийн хүрээний мэдэгдэл төсөөлөл ярьж байгаа бол хэдүүлээ ингэ орлого талын хаанч асуудлыг, зарлага талын хаанч ерөнхий төсөөлж байгаа төсөөлөл тэрэн дотор томсгосон тооцоогоор энэ яригдаад байгаа асуудлыг дэмжих гэж ямар бодлогын зорилтууд чиглүүлж байгаа, түүнийг хангахын тулд ер нь ямархуу хэмжээний одоо төсөөллийг багтаасан бэ гэдэг мэдээлэл өгөх ёстой. Энэ чинь ард түмэнд яа харахгүй хүлээлт байж байгаа зүйлээ гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаарт энэ хэдүүлээ хуулийн хязгаараар юм яриад байгаа бас зарим тохиолдолд өөрчлөх ёстой. Дандамаа энэ үрийн үлдэгдэл литрийн асуудлыг бол бид хэд одоо 8.5, 8.1 тэрбум гээд ингээд доллараар ярьцгаагаад байгаа улсууд. Тэгвэл яг өнөөдөр 31 их найд байгаа мó, 30 их найд байгаа мó, заашгүй 24 он дахгүй байгаа хэрэгцээ маань хэд болчиход байгаа. Тэрнийг нэмээд тооцохоор 34 их найд болох юм уу? 35 их найд болох юм уу? Тэрийг хэлээд тэр 60 дотор л багтаж байгаагаас хойш 57 гэдэг юм уу? 56 гэдэг юм уу? 53 гэдэг юм уу? Тэр бодит хуваар нь хэлмээр байна. Тэгэхгүй бол эн чинь ард түмэнд буруу мэдээлэл өгдөөд тэгээ ер нь бас сонгуульд өгцсөн. Одоо наадах дээр чинь тоглолт хийгээд энэ нөхдүүдийг хар. Энэ улсын өрийг ийм байдлаар авчиваад ингээд байгаа олсуудаа гэдэг юм яригадад болчихгүй байгаамаа. Тийм учраас иргэд бас нэг үнэн бодтой мэдээлэл авах бас энэ улс орныхон хөгжил гэдэг юм уу, аюулгүй байдлын талаар бас нэг сэтгэл имзэгдэлгүй амьдрах бололцоо боломжийг бид бүрдүүлж өгөх ёстой. Тийм учраас энэ хязгаартай үзүүлэлтүүдийг бол бодит байдалтайгаа нэлээн уух талынхаа асуудал руу ярих ёстой. За, тэнцлийн алдагдал дээр бол би мэдээж бидэнд хэрэгцээч байгаа, бодит өнөөдрийн суурч байж байгаа энэ хоёрыг харьцуулж үзээд ер нь л болж игүүл өнгөрсөн оны одоо батасан гүйцэтгэлээс л бит хэмжээгээр нь давуулмгүй л байгаа. Би бол тэгжэл бодож байгаа. Тэгж байж энэ улс орны эдийн засаг төсөв өөрөө эрүүлжих тал руу гоо явна. Дараа нэгэнт би болцсон жоохон энэ үрдүнг тэгээд дандамаа энэ заяагдмал баялагын өрөгөөжийн тодорхой хэсгийг хуримтлал болгох. Тэр хуримтлалын тодорхой хэсэг иргэдийнхээ нэрээр хуримтлал болдог. Тэгээд тэр хуримтлал нь эргээд дотоодынхон хөгжлийн том төслүүдийг гэдэг юм уу, хөгжлөөн тэтгсэн их үүсвэр болж ашиглагддаг зах зээлийнхэн зарчимд нийцүүлэх эрх зүйн том шинтэглийг маш урхаа хиймээр байгаамаа. Энэнд баг ихийн тухай ойлголт байхгүй. Зарчим нь зөв явбал жилээс жилд наад яригдж байгаа тоон үзүүлэлтүүд нэмэгдээд тодорхой нэлээдгүй хэсэг маань одоо хуримтлалтай болох, нэлээдгүй хугацааны ард дээр бүх нийтээрээ хуримтлалтай болох дотоодоосо хөгжлийнхөө их үсвэрийг дайчилж болдог тэр үйл явц руугаа шилжих нэлээд том хөгжлийн шин чиг хандлага байх ёстой гэж ингэж хараад байгаа. Тийм учраас би эдийн засгийн яамыг, сангийн яамыг, засгийн газрыг ер нь энэ тал руугаа одоо хүрээнийхээ мэдэгдлийг батлуулж аваад төсвийн одоо боловсруулалтынхаа үйл явцтай давхар энэ чиглэлийн юмнуудаа тэмтэрч эрх зүйн шин орчныхаа асуудал руу орох ёстой байхаа гэсэн ийм байр суурьтай байна. Баярлалаа.